Маска зүгрээ бүл. Хүрэлцэх сайдд ерөнхий сайд энэ одоо өнөөдрөөс өнөөдөр томилогдох гэж байгаа ерөнхий сайд хүрэлцэх бол үндсэн хуулинд орсон өөрчлөлтийн дагуу бас боломжийн эрх мэдэлтэй болж байгаа ерөнхий сайд шүү. Тийм учраас би танд өшөөх итгэл өшөөх хариуцлага ногдож байна гэж харж байна. Яг үр үе үед ерөнхий сайд нараа баахан л их хурлын гишүүд баахан л одоо янз бүрээр муулал дотлол янз бүрээр дарамтлал огцруулахын огцруулал янз бүр болдог л байсан. Одоо бол арай тэгж чадахгүй болов. Та бол одоо сайд нараа өөрөө тавь хариуцлага энийг дагаад маш их хариуцлага тань дээр хийж байгаа шүү. Гэхдээ би бас таныг азтай ерөнхий сайд гэж харж байна. Хариуцлага чам ажиллаач хийн. Би гурван зүйл дээр энэ дөрвөн жил одоо маш их хүчин чармайлт гаргаж ажилламаар байна. Намайг дэмжиж хамтраад өгөөч. Би одоо ганц хөрсөх сайд хэлж байгаа шүү. Хөрлийн бүхшэд хэлж байна. Энд дээр чиний нам, миний нам, танаа нам, манаа намын тийм ойлголт байхгүй. Би гурван зүйл хэлнэ. Нэг нь бол шударгаас тогтоох. Би хөрсөх сайдыг өөрөө бас шударга ус хонглоор ороод үзсэн болохоор бас баярлдгий шүү. Чамгүй ёртой юм. Тэгтээ баярлдгий. Яагаад тэгэхээр тэрнийг мэдсэн хүн гэдэг чинь тэрнийг устгах. Шударгаас их тогтоохын тулд бас юм хийж эхэлсэн. Бас хүний үгүйсгээд яах вэ? Тэгтээ гүйцээж хийгэрээ. Мураагүй байлээ шүү. Бас айхтар тийм углуурхтаа хийсэн тийм хонгил байлээ шүү. Энэ дээр одоо би хамтарч ажиллая шүү. Намаа юу хийг нү яг нү гэшүүд минь. Хэдүүлээ нийлж байгаа Монголд нэг шударгаас энэ парламентд нэг тогтоомор байх. Энийг төлөө би үхтлээс үтчих шүү. За. Хоёр дахь нь манай энэ танаа 65 гэж хараад л да. Тэгвэл та нарын энэ батлсан үндсэн хуулийн дотор нэг чухал заалт орсон байх. Би тэрний чиг зүв зүйтэй гэж одоо уншиж өгөх гэж байна. Урт юм байна. 6-агийн 2-т орсон үндсэн хууль. Газрын хэвлийн баялагын хөрөөгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш шударга хүртээ гэж чиглэнэ. Энэ одоо маш их сайн заалт орсон шүү үндсэн хууль. Тэгэхээр миний хоёр дахь хэлж гэж байгаа санал бол байгалийн баялагийг юм Монголын иргэд тэг шударга хүртэх тэр ажилд би өөр хамтран шамлал нормаа. Тэгээ би яах гэж эрдэнтед нэг дэвсэн ихэр энэ үндсэн хуулийн чинь энэ заалтыг эрдэнтедээс эхэлж хэрэгжүүлэх гэсэн. Дэндүү шударга ус байна шүү дээ, арай ч дээ. Тэнд байгаа иргэд нь ингээд амьдрал авах нь болохгүй байхад тэн дээр байгаа 2 тэрбум Америк долларын зэсийн баяжмлын овоолгон дээр одоо манай нэрийн хэлхийд цагаан үйлдвэр байгуулсан. Та нар одоо ингээд бодтой их хурлын гэж шүү дээ. 2 тэрбум Америк долларын борлуулалт хийн. Тэн дээр болсон үйлдвэр 30 жил ажиллахад талаар багцаалдаад бодоход 1 тэрбум долларын ашиг олно. Бид нар одоо 3 сая хүнтэй шүү дээ. Одоо өөхийн хооронд ямар их баялаг шундаг юм бэ бид нар. Би тэгэхээр энэ бүр хатуу хэлье гэж байгаа. Энэ дээр бол би бас маш их хүчин чармайлт гаргаж ажилланаа. Би 4 жил баг энэ 3 сэдвээр хөндөж ярина шүү. За одоо өнгөрсөн юм яриад яах вэ? Тэгвэл би их хурд хэлчихье. Одоо хөрсөх сайдүүд юм болохгүй. Цагаан суурхын ордын 34% би засгийн газар дээр их хурд хуулиараа 34% төлд байна гэдээ оруулахад яалаа? Их хурлын танхимд орж ирээд 0 болгоод гаргаж ирсэн шүү. А? Тэ, аврагч төр бараагүй. Тэгэхээр ийм юм дахиж ийм шившигтэй ард түмний баялыг том дээрэмдсэн хувьтай хахаж өгөх гэж байгаа юм шиг ингээ баяжчих гэж байгаа нөхдөлтөө үнэхээр хат үзэх хэрэгтэй шүү. Их хурлын шийдвэр гаргаж болох.